Зүүнийдийн цэнхэр талын салхинд сэтгэлийн гэрэлт нүдэн болно. Тэнгэрийн цэнхэр огторгуйн гүнд талын мөнгөн тооны болно. Бараа хязгааргүй цэнхэр талаас бүвэлэн бүвэлэн буяна бүсгүй хөхийн нээдний цурай бүх төр сарнай хүү болно. Зүүнийдийн цэнхэр талаас мөнгөн цагаан уул төрнөн сэтгэлийн эгшигт аялгуунд мөрөөдөл болж дуу болно. Бараа хязгааргүй цэнхэр талаас бүвэлэн бүвэлэн буяна бүсгүй хөхийн нээдний цурай бүх төр сарнай хүү болно. Зүүнийдийн цэнхэр талын дунд түмэн шувуу хөгжим жиргэн түүнээс цааших уянгийг хайж төгөлдөр аялгууд араншин болно. Бараа хязгааргүй цэнхэр талаас бүвэлэн бүвэлэн буяна бүсгүй хөхийн нээдний цурай бүх төр сарнай хүү болно. Бараа хязгааргүй цэнхэр талаас бүвэлэн бүвэлэн дуу аялна бүсгүй хөх инээдний цурай бүх төр сарнай хүү болно. Зүүнийдийн гол цэнхэр талаас хуурыг шиглэж адуу болно. Сүүнэ цэнхэр талын ухай Сүймөргөлтэй зэдбэртэл болно. Бараа хязгааргүй цэнхэр талаас бүвэлэн бүвэлэн буяна бүсгүй хөхийн нээдний цурай бүх төр сарнай хүү болно. Бараа хязгааргүй цэнхэр талаас бүвэлэн бүвэлэн буяна бүсгүй хөхийн нээдний цурай бүх төр сарнай хүү болно.